800 жилийн өмнө дэлхийн хамгийн хүчирхэг эзэнт гүрэн Азийг бүгд нь өөрчилж байлаа. Гэхдээ нэг сонирхолтой асуулт байдаг. Хятадыг өрн захирч байсан хаан үнэндээ хэн байсан бэ? Тэр бол Чингис хааны ач хүү. Монголын хаан Хубилай. Тэр Хятадыг байлдан дагуулж түүх нь Юань гүрэн нэртэй шинэ улс байгуулсан юм. Гэвч өнөөдрөөр зарим түүхчид Юань гүрнийг Хятад улс гэж үздэг бол зарим Монголын эзэнт гүрэн гэж нэг хэсэг гэж үздэг. Тэгвэл хүн юунд оршдог? Хубилай хаан үнэхээр ямар гүрэн байгуулсан юм? Өнөөдөр үед Хубилай хаан Юань гүрэн энэ түүхнүүдийг Хятадтай хэрхэн холбогддог сонирхолтой өрнөлтийг хамтдаа судлах болно. Хубилай хаан ба Юань гүрний үндэслэгч нь өнөөдөр бид дэлхийн бүхэнд маш том олбор үлдээсэн нийгмийн тухай ярих. Тэр бол их Монгол улсын хаан Юань үндэслэж Хубилай хаан. Хубилай хаан бол зөвхөн байлдан дагуулж харин улс төр хоёр эдийн засгийн томоохон шинжилгээ хийсэн өдөрч байлаа. Түүний байгуулсан Юань гүрэн нь Монголын эзэнт гүрний нэг хэсэг байсан бөгөөд Хятадын түүхэн анхны гадаад угсааны бүрэн ноёрхсон хаан улс гэж үздэг. Энэ бичлэгээр бид Хубилай хааны амьдрал, Юань гүрний үүсэл, түүний эзэнт үндэстнүүд, өнөөдрийн Хятадтай холбоотой түүхэн нөлөө, эрдэмтдийг дэвшүүлсэн омборн талаар ярилцах болно. Хубилай хаан 1225 оны 9 дугаар сарын 23-нд мэндэлсэн бөгөөд 1260 оноос 1294 онд Монголын эзэнт гүрний 6 дахь хаан байсан бөгөөд Дорнод Дааз дахь Юань гүрний үндэслэж байлаа. Хубилай хаан Чингис хааны отгон хүү Тулгыг хэрээдээ сорготон бэх нэрийн хүү ажээ. Хамгийн том ах Мөнх хаан нас барсны дараа 1260 онд их Монгол улсын хаан ширээг эзлэхийн төлөө өөрийн дүү Ариг бүхтэй тэмцэлсэн. 1264 онд Ариг бүхнийг ялсан бөгөөд түүний энэхүү ялалт эзэнт гүрний эзлэл үгүй болсон гэж болно. Хийсэн хэдий ч Хубилай хаан Юань улсыг бий болгож Алтан ордны салаагаас Дунай мөрөн хүртэл хойд мөсөн далайгаас дэлхийн далай хүртэл дэлхийн хувирах хамны нэг хувийг багтааж байлаа. Тэрвээр Хубилай бага настай Монголын орны дагуу морь унаа хаан аавын их цэргийн улаас орох дэрс суралцж байлаа. Гэхдээ бус Монголын салбарт тэр соёл төрийн удирдлагын талаар арга барил их сонирхолтой байжээ. Түүний эхийг сонирхох их түүний маш ухаалаг хадан ухаан насын араадны эмэгтэй байсныг бүх юмсан мэднэ. Түүнийг хүүгээ ямар агуу хаан болохын өмнө байсан нь хүүгээ авсан сударт ихээхэн бичсэн юм байна. Монголын эзэнт гүрний нөхцөл байдал 13 дугаар зуунд дэлхийн хамгийн төв эзэнт гүр болж байлаа. Чингис хаан байгуулсан энэ их гүрэн Ази, Европын асар зуун газар хаан болж байна. Гэхдээ Чингис хааны дараа эзэнт гүрэн хэд хэдэн хуваагдсан юм. Тэдгээрийн нэг том гүрэн Чамтай байгуулагдсан Юань гүр юм. Хубилай хаан төрийн ихэнд гарах нь 1959 онд Мөнх хаан асуусан дараа Монголын хаан ширээний тэмцээл эхэлсэн. Энэ үед дээд дүргсэн Хубилай хаан бол түүний хариу бүх хаан ширээний төлөө олон нийт танилцсаны дараа эцэст нь Хубилай хаан ялж 1260 онд их хаан болсон. Хубилай хаан Монголын уламжлалт хөдөлгөөн төрийг болон суурин соёлын хэрэгжлийг төрийн эрхийн систем нэвтрүүлж эхэлсэн хаан. Юань гүрэн байгуулалтын 1971 онд Хубилай хаан шинэ улсын нэрийг Юань гэж зарласан. Юань гүрэн нийслэл хамгаалах өнөөгийн Бээжин хот байна. 1979 онд Хубилай хаан өмнө улс бүрийг бүх Хятадыг нэгдсэн ингэснээр монголчууд Хятадыг анх удаа бөглөтөн захирсан юм. Юань гүрэн нь Монгол, Хятад, Төв, Солонгос, Төв Азийн олон газруудыг хамарч байлаа. Хубилай хааны хийсэн шинэчлэлүүдээс дурдах юм бол Хубилай хаан зөвхөн байлдан дагуулахаар зогсохгүй улс орноо хөгжүүлэхэд анхаарч байсан том ухаанууд нэг юм. Түүний хийсэн гол ажил өртөөчлөх, гэрээгээ цаасан мөнгөний дэвсгэртүүдийг нэмлээ. Төрийн захиргаа нь Монголын ард тогтолцоо бус Хятадын төрийн захиргааны системийг ашиглан төрийг удирдсан хоёр улсын одоо ардын их Монгол улсын ашигладаг ардын тогтолцоолон Хятадын төрийн системийг хоссон одоо ийм төрийн шинэчлэлийг хийсэн гэж үздэг л дээ. Худалдаан торгоны замаар бол ерөөсөө яасан Ази, Европыг олон улсын худалдаа судлаачдыг урьж одоо Ази, Европ холбогдсон энэхүү уудан талаараа энэ их торгоны замаар их ажил хийсэн гэж үздэг л дээ. Жишээ нь Италийн аялагч Марко Поло Хубилай хааны ордонд очиж ажиллаж байх үедээ Хубилай хааныг ард түмэнтэй их цаг зав гаргадаг. Ард түмний үгийг их сонсдог. Тийм хаан байсан гэж өөрийн бичтэй үлдээсэн байна. Соёл ба шинжлэх ухааны хувьд бол Юань гүрний олон соёл холбогдож байлаа. Олон үндэстний хот гэж нэрлэх юм бий. Монголын бөөгөн шашин, Хятадын болон Перс, Хиндүү болон Исламын шашин, Төв Азийн Европ, Ерөөсөн шашин болсон олон үндэстний хот байсан юм. Юань гүрний сулаарлыг харах юм бол Хубилай хаан нас барсны дараа Юань гүрэн аашмаар суларсан л та. Дотоодын тэмцэл, Монгол болон Хятадуудын тэмцэл, эдийн засгийн хүндрэл, бослого хөдөлгөөнүүд юм. 1368 он Хятадын Мин улс бослого гаргасан. Үүнийг түүхэнд Улаан алчууртан бослого гэж нэрлэсэн юм. Юань гүрний үндэслэгч Хубилай хаанаас дараахан өдөрсөн хаануудыг бол ерөнхийдөө Хятадаас бол зайлуулсан л та. А гэхдээ тэд нар бол өөрсдөө Юань гүрний үргэлж үздэг. Өнөөгийн Хятадтай холбоотой түүх нь бол өнөө үе Хятадын зарим түүхчид Юань гүрнийг Хятадын хаант улсын нэг хэсэг бүлэг аймаг гэж үздэг. Гэхдээ энэ олон улсын түүхч Юань гүрний Монголын гүрний нэг хэсэг үзсэн жилэг. Учир нь түүхийн явцад бол ерөөсөө их Монгол улс бол задраа Цагаан улс, Ил хаант улс, Алтан ордны улс, Юань гүрэн гэж баадсан. Юань гүрэн нь бол Хятадыг одоо эзлэн сууж байсан улс нэг л тэй. Эрдэмтэд дунд дараах маргаан байдаг. Ялангуяа Хятад эрдэмтэд, Америк, гадаад Европын болон Монгол эрдэмтэд Юань гүрэн Монголын улс байсан уу? Эсвэл Хятадын хаант улс байсан уу? Мэдээж Юань гүрэн бол Монгол улс байсан юм. Яг нь нэр нь Монгол нэртэй холбогдохгүй ч болно. Гэхдээ Юань гүрэн бол Монгол улсын задралсан томоохон улсуудыг нэг байлаа. Эрдэмтдийн сонирхолтой том бол зарим төрөл Хубилай хааны дэлхийн анхны олон улсны эзэн нүүрийг байгуулсан өдөртөгч гэж үздэг. Учир нь Хубилай хаан бол Перс, Аз, Европ, Солонгос Исламын шашинтай орнууд, Буддын шашинтай орнуудыг нэгтгсэн томоохон гадуудын нэг. Тэрээр түүний үед олон улсын худалдаа их Чингис хаанаас илүү хөгжиж, соёлын төлцөө Аз, Европ дансан соёлын төлцөө ихээр хөгжсөн юм. Дүгнэлт нь бол Хубилай хаан бол Монгол нутгийн үе дэлхийн түүхэнд онцгой байр суурь эзэлдэг юм. Тэр зөвхөн байгальд нь дагуулж хайрал, соёл, худалдаа, төрийн ижилтийг өгсөн агуу их өдөр гэдэг нь түүхийн явцад харагдсан. Юань гүрэн Монголын эзэн гүрний хүч чадлыг нэг илэрх бөгөөд Азийн түүхэд гүн нөлөө үзүүлсэн. Азийн түүхэд гүн нөлөө үзүүлсэн гэдэг нь өөрөө Хятадын анхны энийг элэг бүтэн байх байдлыг бол Юань гүрний энэ эзэн төрмөлөөс бол гарсан гэж үздэг юм. Өнөөдөр түүний байгуулсан гүрэн талаар хүмүүс олон нэвшүүлсээр. Өнөөдөр түүний байгуулсан их олон гүрэн Аз Европыг дагаасан Хятадын уудам талыг эзэлж байсан ч түүх. Бид бол Юань гүрэн, их Чингис хаан юут. Тиймээс бид хямарлаг өвөг эцгийн түүхийг сайн соёл, өв соёлоо сайн талах ёстой. Өнөөдөр миний анхны бичлэг учраас жоохон гацааж төвдөрсөн байх. 29 учраас би жоохон ядарсан нойр хоолоос өгсөн баг. Дараагийн удаа би их Чингис хаан болон Тангууд руу дайлаар морцсон. Алтан ордны улстай ямар ус онцонтой Бартан Батар гэж юм бэ? Хар ядан улс гэж юм бэ? Ямар улс байх юм байгуулсан бэ? Их хааны онгон хаан өгдөг. Бүгд хаан Монгол улс гэж юм бэ? Тойрол хаан гэж юм бэ? Их Чингис хаантай холбоотой байсан хаан 8 эргээд хэрээд татар аймагтын талаар ярих болно. Дэмжээ subscribe дараа, лайк дараад. Коммент дээр хамгийн их лайк дарагдсан коммент дээр би дараагийн сэдвээ ярих юм. Баярлалаа.